олон тас бол нэлэнкүүд шуурга болсон учраас түрүү түрүү жилийнх урд урд жилийнхээс бол их байна. А бид нар бол аюулгүй байдлыг хангаж автомашины аюулгүй байдлыг хангаж автозамаа бол нэлэнкүүд нь замаа гартал цэвэрлж байна. А биднэрийг бол бид нар бол одоо өвчин гарсан ч гэсэн албаныхаа хийх ёстой ажил үргэлж гүйцэтгэж явж байна. А манай байгууллагын удирдлагын зүгээс бол бид нэрийг бол цаг тухайд иргэд тойрч байгаа. А 5 нэг хүнд бол оногдлон 1200 м квадрат талбай байдаг. 5 хүний талбай зэрэглэдэг. 5 хүний талбай гэдэг чинь 6000 м квадрат талбай л гэсэн үг л дээ. 5-ны 1200 гэж бодоход чинь 6000 м квадрат талбай л зэрэглэдэг. 20 цэрийн үед л одоо бас хөдөлгөөн хязгаарласан гэвэл энэ бас л бол хөдөлгөөн бол тэгтээ яг хуучнаа бодвол бол бас байна байна хөдөлгөөн бол байна. Хөдөлгөөн бол тээ одоо гарч адилхан л ажилчдтай ардлахад ардаа гэр бүлтэй амьдралаа тэжээхгүй талхныхаа мөнгөний төлөө зогсож байгаа ус тэгтэл одоо чарлаг тавьж байгаа хүмүүсээ бол юу яахгүй шүү. Үл таасан шинжтэй байна уу? Өчтөрийн байдлаар гэхдээ бид нар цас зэрлээ зогсож байгаа гэх юм. Энэ хоёр уул зүрийг одоо ингээ хаацсан багтал шууд нэгэл гарч байгаа байхгүй. Нэгэл орж ирээд нэгэл гарч байгаа. Бас тэгж бас болохгүй байх л та.